Өрөнгөө хашхан багийн тоглоом амжилттай. Өрөнгөө хашхан багаас хаалт тоглооны байрлалд олон улсын хэмжээний мастер давалт гүйцэтгэж байгаа. Эрдний хүлэг авсан. Дөрөвдүгээр үсээ Самфа. Амфагийн тоглоом хаалтын гараас талбай гадна унаад. Буян жаргалын тоглоо олон улсын хэмжээний мастер буян жаргалыг оруулж ирсэн. Саруул гэрлийн тоглоо хаалтан дороод Сарал гэрэл дөрөвдүгээр үсээс дахиад тоглосон финалда хамгаалаад Амфагийн тоглоо Эрдэнэгийн хамгаалтаас бөмбөг талбай гадна унаад Өвөр хангай хашхан баг тоглолтын 1-р үед ялт байгууллаа. Спортын мастер бүрв жаргалын 2 дараа дараалаад авсан давалт ёно. Финогоогоос саруул гэрлийн давалт. Финята шугам давалт явуулсан. Ундрамард хамгаалаад. Буян жаргал 4-р үсээс. Финята холболт гаргаад өгсөн. Арын бүс рүү явуулсан. Эрдний хамгаалаад. Буян жаргал сул өмбөг оруулсан. Финятагийн тоглоо. Хаалтанд орсон. Хаалтны ард хууралт явуулаад. Буруу авалт болж бөмбөг харагдлаа. Олон улсын хэмжээний мастер Пүрвсрэн давалт. Хашхан багийн 2-р үсгийн тоглоом амжилттай. Хоёрдугаар үсээ Сурнго хамгаалтын бөмбөг шууд ороод ирсэн. Саруул гэрэл довтлохоо гүйцэтгэх гээд тор оноч Өвөр хангай хашхан баг 17 онд төрлөө. Тинуугаа багаас завсарлаг захиалагдаж байна. Норчмагийн намын довтлогоо ард элбэг зөө хамгаалсан. Хаалтны ард Амфагийн хуралд амжилттай. Энэ үеийн тоглолт эхлээд Тинуга багийн хаалтны арга хамгаалалт юр харагдахгүй байна. Өрөнгөө хашхан багаас давалт алдсанаар Тинуга багт бөмбөг шилжсэн. 14-22. Эцэгтэй 1-4 бөмбөг хүлээж аваад Афа хаснас гараад ирсэн бөмбөгөөр буян жаргал хойд бүс рүү тоцоогоор явуулсан. Арын бүсээ саруул гэрэл. Спортын мастер пүрв жаргалын намын давтлага амжилттай. Багийнхан 23 дахь оноог авчирсан. Хашхан багаас хаалт давтлагын байрлалд Олон улсын хэмжээний мастер Наран Туяг оролцож ирсэн. Наран цацралын давуулт амжилтгүй. Тинуга багаас давуултан дээр олон улсын хэмжээний мастер Буян жаргал гарч ирсэн.
тактикийн дагуулалт явуулах бах. Илбэгзээ хүлэгэд авсан. Хоёрдугаар үсээс пүрв жаргал. Довтлохоогоор багийн 24 дахь оноог авчирлаа. Довтлохоо амжилттай гүйцэтгэж өөрөө дагуултанд гарсан. Хашхан багийн салт довтлооны байрлалд олон улсын хэмжээний мастер пүрв сүрэнг оруулж ирсэн. Олон улсын хэмжээний мастер Наран Туя хэмжээний мастер Боян Жаргал давалтаас мөнгөд тоглолтод оролцуулна. Киногоо бага сэсрэг тал багийн талбайдх бөмбөг сүнгэж үзээд бөмбөг хураагдсан өвөр ханга хашхан баг 5 дахь удаа эхний оноог авлаа. Бүржиглийн дагуултыг саруул гэрэл хүлэгэд авсан. Дөрөвдөрөөсөө саруул гэрэл хаалтнаас бөмбөгнийг цулраад хамгаалсан. Дөрөвдөрөөсөө Ихмагийн довтлохоо. Ихмагийн довтлохоон дээр уран Урангогийн хаалт амжилттай. Уранга хашхан баг. Талбайдаа бөмбөг алдсанаар Киногоо баг давалтаас бөмбөгийг тоглолтод оролцуулна. Финята 2 дугаар бүсээс довтлогоо явуулаад багийн хоног их үлчлээ. Өнөөдрийн тоглолтод сайн байна. Багийнхаа довтлогоонд итгэхтэй. Арын бүст хамгаалтанд сайн тоглож байгаа. Финята үеийг эхлэлд давуултаар оноо авчлаа да. Тоглолтын дооны ярдсан 3-1. Финята 2 дараалалаа давуултаар оноо авчлаа. Киногоо багаас тоглолтын завсарлага захиалагдсан. Киногоо багийн 2-ын хаалт амжилттай. Киногоо баг 2 дахь оноогоо хаалтаар авлаа. Хоёр багийн 5 дахь үеийн эхлэл маш сонирхолтой явагдаж байна. Хаалт тоглоо давуултаас оноонууд авсан. Уранга хашхан багаас Инхма давалтар бүмбийг тоглолтод оролцуулна. Чиногоогийн довтлогоо амжилттай. Нанди Эрдэнэ дөрмөн бүхлэж аваад саруул гэрэл хамгаалалт сайн. Олон улсын хэмжээний мастер Батчаргал Солонбог оруулсан.
олон улсын хэмжээний мастер Буян Жаргал Уурангай Хашхан багийн довтлогоон дээр ганцхан хаалтаар оноо авчлаа. Дөрөвдүгээр сер Буян Жаргалаар довтлогоо явсан. Ампа хамгаалаад. Арын бүсээс саруул гэрэл. Ампа корт гүйтгсэн. Дөрөвдүгээр үсийн довтлогоон дээр хаалтаа дөрөвдөг тоглолтод Тинуага баг ялт байгууллаа. Өнөөдрийн шууд дамжуулалтын өндөрлөлт